иргэншүүдийн гадаадын хөрөнгө оруулалтын бас татрах ёстой эдийн засгийг сэргээх, хэрчимжүүлэх нэг үндэс нь гадаадын хөрөнгө оруулалт юм. Тийм учраас энэ хууль эрх зүйн орчинг бас боловсруулах болгоё гэж байгаа ерөнхий энэ санаа зарчмыг нь бол дэмжиж байгаа юм аа. Яг энэ өргөн барьсан хуулийнх нь хүрээнд аваад үзэхлээр бас яг эргэлзээтэй асуудлууд байгаа юм. Бид чинь 16 онд Улсын хурд олон холбоод засгийн газрын байгуулж явах үед гадаадын хөрөнгө оруулалтыг татах хэрэгтэй, гадаадын хөрөнгө оруулалт барж хасах руу орчлоо гэж байхан бас ярьсан. Тэгээд түүнээс хойш бас тодорхой арга хэмжээнд аваад гадаадын хөрөнгө оруулалт 4.2 тэрбум долларт хүрлээ гэж ярьсан. За одоо бол энэ ковидын нөхцөл байдлаас хамаарал гадаадын хөрөнгө оруулалт буурч байна. 2.5 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийгдсэн гэсэн юм судалгаа байх шиг байгаа юм. Тийм учраас бол ерөнхийдөө эдийн засгийн бас сэргээх хэрчимжүүлэхтэй холбоотойгоор энэ гадаадын хөрөнгө оруулалтын хууль эрх зүйн орчин боловсруулахтай холбоотой асуудал ярих зүйтэй гэсэн юм бас зарчмын байсварт бол байна. Төсөл санаачлагчдын ярьж байгаагаас үзэхлээр гадаадын хөрөнгө оруулагч яагаад орж ирэхгүй нөхдөр энэ босго хөрөнгө оруулалтын хэмжээ 100 сая доллар гэдэг нь өндөрсөд одоо байгаамаа, ихтэд одоо байгаамаа. Тийм учраас энийг ерөөсөн босгохгүй болгоё гэсэн юм хуулийн төсөл оруулж ирсэн байна. Би бол энэ босго хөрөнгө оруулалтын хэмжээнийсээ болоод гадаадын хөрөнгө оруулалт орж ирэхгүй байноу. Эсвэл ерөөсөн улс төрийн нөхцөл байдал түүнийг дагаад нь хууль эрх зүйн орчин тогтвортой биш одоо байдагтай холбоотой бас энэ гадаадын хөрөнгө оруулалт бас орж ирэхгүй байх нэг шалтгаан байдаг болов уу гэж бодож байгаа. Тийм учраас бол энэ хэрвээ гişүүд дэмжиж энэ хууль эрх зүйн хилцгэр бол хэд хэдэн асуудлыг зайлшгүй бид авч үзэх ёстой. Миний хувьд бол ерөнхийдөө энэ хөрөнгө оруулалтын босго байх ёстой гэдэгтэй гэсэн юм бол саналтай байсуурт бол байгаа. Дээд одоо босгыг зааж өгöd. А тэгэ шаардлагатай бол тэр эдийн засгийнхаа тэргүүлэх чиглэлээс хамаарат нэг хэсэг нь одоо бага байх, за нэг хэсэг нь одоо хөрөнгө оруулалтын босго нь тэг одоо байх асуудлыг нь бол шийдэх ийм одоо зарчмаар өөрчлөх зүйтэй байна. Бид одоо сүүлийн олон жилийн эдийн засгийн тэргүүлэх чиглэлүүдийг оновчтой тогтооё. Үйлдвэрлэлийг дэмжие, экспортын үйлдвэрлэлийг дэмжие, импортыг орлого бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжие гэж одоо ярьж байгаа. Тийм учраас бол энэ экспортыг дэмжих чиглэлийн тэргүүлэх чиглэлийн үйлдвэрлүүд нь импортыг орлого тэргүүлэх чиглэлийн одоо үйлдвэрүүдтэй бас босгох нь одоо бас араа одоо баг одоо байдаг байх. Тийм одоо нөхцөл боломжийг нь хангаж хэн зүйтэй байх. Монголчууд бид өөрсдөө бас хийж чадж байгаа, бүтээж чадж байгаа энэ үйлдвэрлэл дээр гадаадын хөрөнгө оруулалт авах шаардлагагүй гэж үзвэл тэр нь одоо бас босгох хөрөнгө оруулалтын босгох нь одоо илүү өндөр одоо байдаг. Ийм одоо бас бодлого явуулах зүйтэй бол өгс юм бас байсууртай байгаа маа. Бид олон жилийн босго баг байсан л да. 2008 онд 100,000 доллар байсныг 13,100,000 доллар болгосон санагдчихжээ. Тэгэхээр үүдээ яагаад энэ босгыг нэмсэн бэ гэхлээр үйлдвэрлэл хөгжихгүй байна. Босго нь бага байгаа учраас худалдаа үйлдвэрлэл үйлчлэгээ ялангуяа нөгөө Вьетнамын засвар одоо бас өргөн орж ирсэн гэдэргээл байх нь одоо ярьж байгаа үнсний босхийг бол нэмсэн шүү дээ. Ингээд тэг одоо болгочих нь буцаад одоо үйлдвэрлэл хөгжих биш үйлчлэгээ худалдаа үйлчлэгээний салбар руу бас орох хөрөнгө оруулалтад орох ийм одоо хандлагууд бол явчихна. Тийм учраас бол бид тэргүүлэх чиглэлийнхээ үйлдвэрлэлийг дэмжсэн одоо бодлогоо босхийг нь одоо багасгадаг, бусдыг нь бол одоо бас илүү одоо өндөр одоо босхтой одоо байх ийм одоо зарчмаар нь явах зүйтэй өгч л бодож байна. Хоёр дахь асуудал дээр ажиллах хүчтэй холбоотой асуудлыг хоёроос дээш ажилламаар бий болгосон болов гэдэг нь томьёож болохгүй байна. Нийт ажилчдынхаа тэдээс одоо доошгүй хувь нь Монгол одоо ажилчид байна гэсэн ийм одоо агуулгаар өөрчлөх зүйтэй өгсөн ийм бас саналтай. За одоо ерхэн хүш одонгийн зөвхөн